Охны дугаарын 2 дугаар сэнгийг хэлж байна. Энэ удаагийн зочноор Усны хурлын гишүүн Хишиг Дэмбэрлийн Тэмүүж оролцож байна. Бидний хурлын хүлээн авч хүлцээсэн танд баярлалаа. Тэгээд 2008 оноос 2016 онд Усны хурлын гишүүн байсан Тэмүүж нэлээд өөрчлөгдсөн. Маш их өөрчлөгдсөн юм шиг бидэнд харагдаж байгаа л да. За, юу нь өөрчлөгдсөн шиг харагдаж байна? Тухайлбал 2008 онд та их хурлын гишүүн болоод орж ирэхдээ илүү ирч хүчтэй ийм Тэмүүж харагдсан бол одоо 2016 онд өөр сууртай бодсон ярьсан зүйл дээрээ илүү нухацтай ханддаг, илүү нухацтай. Энэ нь магадгүй настай ч холбоотой юм. 8 жил өмнөх. Ирч хүч сулрсан гэж л хэлэхгүй байна. А зорж байгаа асуудлаа хөрөх гэж байгаа цэрүүгээ яаж очих вэ гэдэг дээр илүү туршлагцсан гэж бол хэлж болох байх. А тэгсэн шиш яг 8 жилийн өмнөх итгэл үнэмшил үзэл бодол а юу хийх ёстой вэ гэж төсөлж харж исэн тэр бүх юм өөрөө зөв хувийн бодол байгаагүй. Нөгөөдөө зөв босон сон бодоод нэг сэрхтээ зүйлд болсон тийм бодол байгаагүй. Энэ өөрөө миний хувьд ихэд бол 15 жил одоо бараг 18 дахь жил рүү орох гэж байна. Судлааны өрдөн ганц миний хувьд биш. Монголын сургууль тэр үед багшилж байсан, тэр үед хамтран судалгаа хийсэн маш олон залуучууд дээр нь олон хүний судалгаан дээр ажилласан багийн маань бас итгэл үнэмшил зориг байсан учраас тэр олон хамтын олон хүмүүсийн дундын үнэтэй хамтын итгэл үнэмшлээс бол буцах нэцэх гэдэг тэр зүйл миний сэтгэлийн хат дотор бол ер нь багла да. Аа тэгэхээр таны ирч хүч буураагүй улам нэмэгдсэн шүү. Тийм. Тухайн үед ирч хүч их хурц өнгөөр харагддаг байсан байж магадгүй. Одоо бол хурц өнгөөр гэхээс илүүтэй том одоо орон зайгаар ингэж төрж дүлхэж уршилж байна. Энэ маань илүүтэй таны хувьд бас туршлагатай болсон юм гэсэн. Ер нь бол ганц миний хувьд биш. Олон залуучуудын хувьд, олон хүний хувьд бол туршлагатай болж байна. Наану цаану асуудлыг харж чаддаг болж эхэлж байна. Мөн олон хүний багийг бодөрөөр нь гэж хуулж хараад хамт явах явахгүй гэдэг тэр цэгийг бас ялгаж харах чадвартай болж байгаа гэсэн үг. Та мэдээж энэ багийг хууллаа гэж хэлсэн тийм. Тэгэхээр энэ олон фракц, лобби хүнийг таньж хэлж байна. Мэдээж хэрэг энэ хугацаанд маш олон том сорилтууд тулгарч байгаа. Энэ хугацаанд олон зөрчил бэрхшээлийн дундар алхаж байгаа. Энэ хугацаанд дэмжих дэмжихгүй гэдэг олон хүнтэй харилцаж байгаа. Тэгэхэд заримдаа их хатуу эсэргүүцэд тулдаг байсан хүмүүсийн бодит байдал, заримдаа төр үд алга дашин магтан өөрөө оноо авчиг оролдож исэн хүмүүсийн одоо уралд шаралт чинь гэдэг яг л өнгөт кино үзэж байгаа юм шиг харагдаж шүү дээ. Тийм учраас харьцангуй хин хинбэ хин юу хүсэж байгаа гэдгийг ил тод нөлөөтэй төлгүйгээр харах боломж улам бүр тодорч байгаа. Зарим нэг хүн 180 градус, зарим нэг хүн 360 градус эргэж байна гэсэн. Гэхдээ яанс өөр хүн болгоноос шалтгаална шүү дээ. Зарим нь бас яг тэр өдөр байсан, тэр хугацаанд байсан зам дээр тууштай ууршаа харсан чигээр алхсан чигээр л бас байж л байгаа. Тийм хүмүүс ч байна. А тэрнээс эсрэг явцсан бүр явж байгаа хүмүүсийг дэгэд ч унгахыг хүсэж байгаа хүмүүс ч байна. Жингийн тухайн дээр тавиад үз гэвэл та ер нь аль нь хэдэн хувь нь өөрчлөгдсөн? Одоо таны талд эрэг тал дээр эсвэл эсрэг тал дээр байна. 50% дээр ирсэн. Эсрэг тал зогсож байгаа хүмүүс ч ирж нэгдэж зогсож байна. А тэр үед хажууд тачтай дэмжиж явж байгаа хүмүүс ч тис өөр эсрэг зогсож байна. Тийм учраас яг л ингээл амьдрал өөрөө байнгын хувьсэлтэй хөдөлгөөн дотор байдаг учраас гарч байгаа ч юм байна, орж байгаа ч юм байна, цуг явж байгаа ч юм байна, буцаж байгаа ч юм байна. 51-дэжсэн шүү. Яг хоо 50%-тэй. Яг л энэ өөрөө энэ цаг үеийн л одоо үр дүн багхгүй. Та бол Монголын артын шинжилэл хийдэг юм, шинжилэгч гэж таныг хардаг. А мэдээж шинжилэлээс илүүтэйгээр таны нөлөөлж байгаа уламжлал хэрэг нөлөөтэй. Мэдээж хэрэг өнөөдөр байгаа эсвэл урд нь байсаар ирсэн зүйлийг өөрчлөн гэдэг тийм амар зүйл ерөөсөө биш шүү дээ. Зарим хүмүүс яг юу өөрчлөгдөж байгааг мэдгүй дэмжиж байгаад өөрийнх нь амьдралтай эсвэл өөрийнх нь найз нөхдтэй эсвэл өөрийнх нь ирээдүйд би одоо яг энэ шиг байна даа гэж бодож исэн тэр зүйл нь өөрчлөгдөд ирэхээр уурладаг хүмүүс байна. Зарим нь өөрчлөлтөөс айгаа тухайн үед эсэргүүцэж байсан мөрчлөө өөрчлөлт өөрөө
мэржлийнхэн хувьд, салбарынхэн хувьд зайлшгүй хийх төстэй байна гэдэг ойлголт ирэхээр дэмждэг ч хүмүүс байна. Тийм учраас бол янз бүрийн юм сорилтууд байна. Та одоо өөрөө мэдээж тодорхой хэмжээгээр бодож судалгаа хийж л байгаа хэлтэ. Тэгэхээр энэ аль талд нь маас илүү юм гэсэн үг? Ер нь бол хүмүүс таны хийж байгаа шинжилгээг та дэмжиж чинь гэж харж байна уу? Эсвэл өөрийн шинжил чинь буруу юм байна гэдэг дэмжихгүй байгаа хүмүүс нь маас долон байна. Хүнээсээ шалтгаалж мэдээж маас чойлол бол өөр дүр зэрэг гарна. Шинэ зөвхөн цагдаагийн байгууллагын шинжилгээний тухай. Цагдаагийн байгууллагыг шинжилээд эхлэхээр ямар үр дүн гарч эхэлж байгаа нь вэхээр албан тушаал дээр яж байгаа дарга нарын үед бол таг хандж эхэлж байна. Оо энэ чинь надаас ирэх мэдлийг алгуулж байна шүү дээ. Оо энэ чинь надад илүү хялбар эсвэл миний өмнө нь хийгээд болоодсан ажлыг хүндрүүлж байгаа юм биш үү гэж. А нөгөө талдаа яг иргэдээс энэ асуултыг асуух юм бол энэ шинчилэл чинь надад хэрэгтэй юм биш үү? Яг л цагдаагийн албыг шинчилнэ гэдэг чинь тэр байгууллага дотор ажиллаж байгаа хүмүүсийг тэр хүмүүс зориулж хийж байгаа шинчил биш. Тэр байгууллагаас үйлчлэгээ авах гэж байгаа. Тэр байгуулттай харилцаж байгаа иргэдэд зориулсан шинчил байхгүй юу? Тэгэхээр шинчиллийн нэг үр ашиг, үр дүн хийж хаашаа чиглэж яах гэдгээс шалтгаалаад энэ асуултанд хариулт өгч эхэлж байна. Зөвхөн жир иргэдэд асуухаар наа шинчилч өнөхөр жоох. Ядаж цагдаагийн албаагчид бидэнтэй хүн ёсоор харилцдаг болно. Ядаж явуулж байгаа үйл ажиллагааг тайлбарланд ил тод болно гэж. Ядаж зүгээр хараалын үйлдэл муухай ааш гаргаад хүчирлэх гэж оролдоод тахаас илүүтэйгээр тайлбарлаж тэ ярддаг болж эхлэх гэж байгаа юм байна. Хуулиндаа илүү захирддаг болж гэж байгаа даргын үгээрээ биш юм байна. Тэгээд тэр хуулийг би мэдээд хэлэх юм бол тийм ээ энэ хуулийг чинь би тань цохиулах гэж байгаа юм гээд хуулийн хоёр талаас ойлголцоод бас явж болох юм байна. А нөгөө талд нь байгаа хүн болохоор дарга болохоор юу болж байгаа юм сүм миний үгэн захирддаг байсан албаагч нь уучлаараа хууль юмшдаг өөдөөс нь олон талаар ярьдаг болж хэлж байна. Иргэдтэй очиод үйлчлэлгээ үзүүлдэг тэр жирийн албаагчдад даргаас илүү таатай ажил нөхцөлийг шаардж хэлж байна. Тэгэхээр аль нь дэмжиж аль нь дэмжихгүй байх вэ гэдэг энэ асуулт ч өөрө хин хаан зогсож байна гэдэг хариулт л байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотод бол ерөнхийдөө бид нарт энэ шууг ал мэдэгдэл юм байна. Хөдөө орон нутгийн таны энэ жишээлбэл энэ цагдаагийн шинжилэл хэр хурц чадж байгаа. Одоо бүр суман дээр зөв биеийн жишээлээ суман дээр өмнө нь суманд цагдаагийн албаагч ажиллана гэдэг бол хамгийн их хүнд хэцүү байсан. Тэнд бол нэг цагдаа нэг төлөөлөгч л байсан үндсэндээ. А цагдаагийн албаны хувь шинжилсэнтэй холбоотой хөдөө орон нутгийн суманд ажиллах нь бол тэдэн жилд цалинтынгийн төдөө хөвтөө инжил хэмжээний урамшуул олон гэхэд одоо би сумаасаа явмааргүй байна гэдэг хүмүүс олширч эхэлж. Энд чинь юу гэж юм хэлэхээр хамгийн хүнд үзүүр дээр байгаа цаг дээр ажиллаж байгаа хүний нийгмийн асуудлыг шийдэхэд тэрийг бэршээл гэж харддаг хүн байсан бол одоо энд би илүү сайн ажиллах хэрэгтэй юм байна гэж харж эхэлж байна шүү дээ. Тэгэхээр ялгаа гарч ирж байгаа ч юм. А та бас маш олон удаа хуулийн дор амжирах уу? Ер нь жишээ авдаг. Мэдээж англи хэлсэн ч ойлгомжтой байдаг тийм. Тэгэхээр яг ийм Монголын ард түмэн хуулийн дор амьдраасаа гэдэг хүсэл заримдаа ч хуульгүй юм шиг байсан бол таны шинжилтийн зарим нэг авсан анх хэмжээнүүдээс одоо зарим хүмүүс хитрхий дураараа байсан нь багасад хуулийн нэг дарангуйлтууд Америк маяг руу орж иж байна гэсэн. Ганц Америк биш л дээ. Германчтай юм адилхан шүү дээ. Ялгаагүй хин нэг хувь хүн захирлаас илүүтэй дундаа ярилцаад ойлцоод аль алин зөвшөөрсөн хуулийн захирдна гэдэг нь хин нэгний үзэн ядал, хин нэгний уур бухимдал, хин нэгний хувийн ашиг сонирхлын дор явна гэсэн үг биш шүү дээ. Харилцан ойлголцсон нийтийн ашиг сонирхол харилцан нэг нэгний хүлийн зөвшөөрсөн ойлголцлын дор явна гэсэн үг байхгүй юу? Тийм учраас дээд хүчин чадал буюу хамгийн сүүлд шийдвэрийн их үсрэг хинд өгөх байх хэрэг хувь хүн дэвшээ, хуулийн төгс шийдвэрлээ. А гэхдээ хууль ямар байхыг яа шийдэхгүй гэхлээр хин нэг нь ганцаараа шийдэхгүй бүгдээ дундаа ярьж аваад юун зүв буруу шийдээ. Хүн төрөлхтний орчин үед олсон одоо хамгийн дэвшилтэй аргал ердөө энэ. Одоо хуулийн дор амьдрын таны бас та их сургуулийн багш байхдаа либералтаар үзлийг нэлээ сурталчилж байсан. А тэгэхээр энэ хоёр жоохон зөрчилдөд байгаа юм шиг. Гүгэлдээ либертар гэж хэлнэ үү, либерал гэж хэлнэ үү, тийм. Ер нь хувийн эрхчлөлийг эрхэмлдэг үзэл санааны чинь хамгийн суурин дүрм шүү дээ. Дүрмгүй амьдрал бол энэ бол хэн ч эрхчлөөгүй гэсэн үг байхгүй юу? А хүмүүс өөртөө байгаа эрхчлөлийг боломжит хэмжээнд идэлхийн тулд
чи миний эрхчлэг хүлэн зөвшөөр, би чи миний эрхчлэг хүлэн зөвшөөрөй. Миний эрх чинийхээр хязгаарлагдсан шүү дээ чи дүрм баггүй. Энэ дүрмэл хууль болгоцгоо. Тэгснээс биш өөр хин нэг нь тоо хоёр бол бол би бол дээр чин имэйл дээр суулждаг эзэн хаан гэж дүрм зохиох гэж байгаа бол энэ бол хууль биш, энэ бол дарангуул. Алдартай хүнээс гарсан хууль гэхээс илүүтэй ухаалаг байдлаар гарсан хууль хүмүүс хүлэн зөвшөөрөд хэрэгждэг. Яг л тэр хууль үр шин хүн болон төсөөлж мэдэрч чадж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хуулийг даган биелүүлнэ гэдэг нь хууль өөрөө хэрэгцээтэй тэр хүмүүсийн амьдрал шаардлагатай байна гэдэг олж харсан байхыг л хэлнэ. А жирийн иргэдэд бол юу гэдэг нь айлгаж чичээх байдлаар хууль хэрэгжүүлэх юм бол энэ бол хуулийн эсвэл биш, энэ л өөр зүйл шүү дээ. А манад үнэхээр тийм зүйл бол байгаа. Ягаад тийм зүйл байгаа вэ гэхээр хуулийг хэрэгжүүлдэг дэд бүтэц гэж би түрүүд болсон хууль сахиулагч, хуулийн байгууллага, шүүх гэх мэт энэ систем өөрөө манад бүрэн утгаараа үр ашигтай бөгөөд ухаалгаар одоо цохилдож шинжлэгдэж амжааг байна. Социализмын үед, өмнөх нийгмийн үед энэ өнгөрсөн энэ 25 жилийн хугацаанд энэ хуулийн байгууллагын тогтолцоо хуулийг хэрэгжүүлэхээс илүүтэйгээр хуулийн байгууллагын толгойд хэн байгаа вэ? Тэр хүний хүсэл зоригийг хэрэгжүүлэх яг нэг даргын үгээр явдаг тогтолцоо байлаа шүү дээ. Тэгээ энэ дарга энэ хин нэгэн хүн гэдгээс бидний салгахын тулд энэ шинтгэлийг хийх гэл оролдоо. Гэхдээ хинтээ эцсийн дүнд муудалцдаг өгөхлөө тэднийг хамааралтай өөртөө үйлчлэх гэж оролж байгаа хэсэг үнтэл муудалцаад байгаа байхгүй. А энийг бидний зоригтой гүйцэд хийж чадхал юм бол дараа нь жирийн иргэн шудраг байгаа нөхцөлд хинч тэр хүний амьдралаа товлж чадахгүй тийм л юм дооч шүү дээ. Тэр хүн мэдлэгтэй байж тэр хуулийг сайн гаргах уу эсвэл сэтгэлтэй байж тэр хууль сайн гаргах? Мэдлэггүй сайхан сэтгэл тэнгээс нэг авах гэж өгөөд шүү дээ. Тийм учраас мэдлэг ус суурна. Мэдлэг ус суурна. А гэхдээ ёс зүйгүй мэдлэг гэдэг бол зөвхөн хулгайч хутгаар хэлж байгаа гэх айлхан аюул гэж үздэг шүү дээ. Та айлнд нэмэрч. Тийм шүү. Энэ хоёр хуулиа нэг нэг үүс гэдэг зүйл биш. А хуулиа хүнд зайлшгүй тавигдах шаардлага байна. Тэр дундаа өөрөө манлайлагч өөрөө лидер гэж байгаа бодож байгаа хүн бол ямар ч гэсэн араасаа дагуулж байгаа эсвэл асуудлыг шийдэх гэж байгаа зүйлээ мэдэх чаддаг байх хэрэгтэй. А гэхдээ тэр зүйлээ хувьдаа биш нийтийн ашиг сонирхолд тий зориулж хийдэг байх хэрэгтэй. Энэ ч л өөрөө мэдлэг ёстой юм. Өнгөрсөн 8 жилийн хугацаанд таны санаач батлуулсан хуулиуд дээр та хэр сэтгэл хандсан бэ? Ер нь бүх хуулиудын хувьд. Гэхдээ янз бүр ягд бол улсын их хурлд нэг хүн хууль гаргадаггүй. А нэг хүний санаа бодол 100% одоо хууль болж гарахгүй ямар ч боломжгүй. Тэр чинь 76 он тий оролцож байгаа шүү дээ. За тэр 76 оноос хамгийн өтөртэй одоо хууль боловсруулах үйл ажиллагаанд оролцож үг хэлээ хэлдэг янз бүрийн санаа нь гаргадаг гэхэд нэг за нэг 20. Тэр 20 хүн бол хуулийг хааш нь хааш нь татчихэрнэ янз бүрийн болно. А үндсэн гол зарчим, гол концепц алдааг л байх юм бол болж идэл гэж үзэхээс биш. Үнэхээр батлагдсан хууль болгоно тийм алдаа гарлаа да теглээдэ гэдэг юм ардна байна л бодогдно. Та хууль зүйн сайт хийжсэн. А тэгээд хууль тогтоогч гэж байна. Өглөө гинт босоод ч юм уу шүнд гинт нойр чинь юу сэтгэл зовоод сэрээд би юу хийчихвэ? Энэ 8 тийм нойр гонжсэн шүнд байдгүй юу? Баггүй. Хууль хийсэн ажилдаа сэтгэл санаа зовдөг болохоос хийсэн ажилдаа одоо юу хийчихвэ гэж боддог. Ягт бол тэр миний хийж байгаа ажил өөрөө маш олон судалгаануудын үр дүн учраас надад энэ өөрөө яагаад чухал вэ гэдэг тэр үндсэндээ дотоод итгэл үүсэл байж байгаа байхгүй. Намайг хамгийн их шүмжсэн цагдаагийн цолыг алга болгож. А хин шүмжилж байгаа ингээ харахаар өндөр дээд цолн дуртай хэсэг шүмжилж байгаа байхгүй. Та энийг бүр анх 18 жил судалгаа хийсэн гэдэг ч гэсэн. Тэгэхээр энийгээ бүр хүмүүс яг ингэж хүлээж авах юм байна. Энэ хүртэл нь тэсх юм байна. Ингээд ингээд намайг ойлгох юм байна гэдгийг та өмнө нь харж чадгүй эсвэл одоо яг хууль тогтоогч босныхоо дараа явцтай юм байна. Гэхдээ угаасаа энэ бол биднээс зөвхөн тулж байгаа зам биш л дээ. Энэ бол пост коммунист гэж хэлдэг зүүн Европ улс орнуудад ч тулгарч ирсэн. Энэ бол 60-70 онд Финландад ч тулгарч ирсэн л тийм л зүйл. Тэгэхээр та мэдчихсэн гэсэн. Тэр улсуудын туршлагыг харахад шинтгэл яаж явдгүй, ямар эсэргүүцэлтэй тулдгүй, яавж явал амжилтгүй болдгүй, бүх юм нь дур зүгээр харж авах. Тийм учраас би бол харж байсан. Энэ шинтгэлийг хийхэд над жоохон зориг хэрэгтэй юм байна. Нэлээд эсэргүүцэл тулгарна. Яагаад гэвэл хувьцан салбарын шинтгэл гэдэг бол жирийн салбарын шинтгэл юу гэсэн биш.
тэнд эсэргүүцгэж байгаа хүмүүс хамгийн бодит эрхэмтэлтэй хүмүүс байхгүй юу? Хэнийг ч шоронд хийж чадна, хэнийг ч гэмтрэхтэн болгож чадна хүсэл. Ягаад гэвэл тоглоомын дүрм нь тэднэрт ашигтай байгаа, тэднэрт ашиггүй болгож өөрчлөгч шүү дээ. Тэгэхээр өөрчлөж амжаагүй байхад бол тэд хамаагүй эрхэмтэлтэй. Шинтэлэгээ дуусгаад тэд бол хуулийн дагуу зохистой ажилддаг хэсэг болж хувирна. Хичээнгүй хөхөд тоглоом тоглоод өрөөд өндөр гоё тоглоом одоо лиг учмтэй тоглолцсон. Нэг салахгүй хэрэгтэй.